BRM жилсүүдээс бэлтгэн явуулж байгаа BRM хоёр дугаараа зохиогдож байгаа. Эрүүл мэндийн зөвлөгөө өнөөдөр Оглон тогтноо зохиогдож байна. Азийн эрүүл мэндийн төвтэй хамтарч энэ удаагийн эрүүл мэндийн төв нь олон орны хүмүүс өөрсдийн хил дээр орчуулагчтайгаа зөвлөгөө өгөх хүмүүстэй эмч нар оролцсноор энэ удаа онцлог байлаа. Центр нь оюутнуудад ажил олж тусалдаг бөгөөд бас сурагчдад нь сургалтын тэтгэлэг хамрагдаж болно. Мөн оюутнууд хэл сурахад тустай сургууль юм. Манай сургуульд суралцахад та бүхэн бид бүхэн туслахад бэл. Би хараад 4 жил амьдарч байна. Энэ хугацаанд яг эмгэлэг хүүхдийн хэрэг үүдний хэрэг явж ирсэн болохоос өөрөө вакцин хийж яваагүй. Сайн цаар хараад ирээд үзүүлж байгаа эндээс бас вакцин хийх хэрэгтэй юм байна. Аюулгүйний даатгал авч болох юм байна. Тэгээд энэ гизма гэдэг нь Монгол эмчээр дамжуулсан өөртөө хэрэгтэй аюулгүйний амьд хаалттай мэдээлүүдээ авч болох юм боломж байгаа. Мэдэж авлаа. Энэ бол их тахан үйлдэл болж байна. Thank you.
Өнөөдрийн хүүхдүүдийн маань тоглолт маш сайхан боллоо. Сэтгэл маш хөндөр байв.
хүүхдүүдтэй маш их баярлалаа, монголчуудтай маш их баярлалаа. Улам цаашдаа бид нэр улам их юм хийхэд хичээж ажилланаа. Их баярлсан шүү. Сайн байна уу монголчуудаа. Өнөөдөр бид Монголын эрдэнэс 2011 оны бүрхэн тоглолтоо амжилттай явуулаад дуусч байна. За энэ бүрхэн тоглолтыг бол өнгөрсөн жилээр сэпэлж энэ Б-Ариад байдаг гэр бүлийн төвөөс санаачилсан зохион байгуулж ирсэн. Ягаад гэвэл манайд энэ Би Монгол гэдэг хөтөлбөр хэрэгждэг. Энэ хөтөлбөрийнхаа дагуу бид хүүхдүүдэд монгол хүүхдүүдтэй монгол хэл, монгол соёл, монгол бүжиг, урлаг, монгол зан зашлыг удамшруулахыг зорьд юм аа. Ингээд манайд өнөөдөр 30 гаруй бараг 40 хүүхэд энэ жил суралцж байна. Ингээд энэ хүүхдүүд маань монгол бүжгээ сураад өнөөдөр энэ хүрэлцэн ирсэн 200 гаруй эцэгчүүд монголчуудад үндэснийхээ бүжгийг бүжгэлж үндэснийхээ дуугаар аяа ярьж байгаа нь үнэхээр сайхан сэтгэл хөдлөсөн үйл явдал болж байна. Ягаад гэвэл энэ нь манай улсын төсний баяртай бас тавцж байгаа юм аа.